Эрхэм гишүүдээ, Монгол Улсын Их Хурлаас 2020 оны 12 дугаар сарын 24-ний өдөр батлсан Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль шинжилсэн найруулгад Монгол Улсын ерөнхийлөгч 2020 оны 1-р сарын 25-ны өдөр хэсэгжилсэн хориг тавьсан байна. Хууль зүйн байнгын хороо 2020 оны 21 оны 1-р сарын 27-ны өдрийн хуралдаанаараа Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 88-р зүйл заасан журмын дагуу Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг хилчлээ. Байнгын хорооны хуралдаанд Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг ерөнхийлөгчийн дамгын газрын дарга өөр шийдвэр танилцуулсан болно. Байнгын хорооны хуралдаанаар дээрх асуудлыг хилцгүүд Улсын хурлын гишүүнийн алтан ууйг Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулгад заасан анхан шатны нэгж болох хороонд хэсэг байгуулж болохоор заасан зохицуулалтад Монгол Улсын ерөнхийлөгч хориг тавьсан гэх талаар асуулт асууж хариулт авсан бол Улсын хурлын гишүүн бэ бүрдүрж Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригтой холбогдуулан үг хэлсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 88-р зүйлийн 88-5 заасны дагуу хориг тавьсан зүйл заалт нэг бүрээр санал хураалт явуулсан бөгөөд Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулгын 4-р зүйлийн 4.16, 4.18-р заалт, 12-р зүйлийн 12.11-р заалт, 18-р зүйлийн 18.2-р хэсэг, 20-р зүйл, 27-р зүйл, 32-р зүйлийн 32.9-р хэсэг, 36-р зүйлийн 36.12-р заалт, 42-р зүйл, 46-р зүйлийн 46.4-р хэсэг, 50-р зүйлийн 50.1-р хэсэг, 51-р зүйлийн 51.3-р хэсэг, 58-р зүйлийн 51.12-р заалт, 59-р зүйлийн 59.18-р заалт, 60-р зүйлийн 61.7-р заалт, 61-р зүйлийн 61.21-р заалт, 62-р зүйлийн 62.17-р заалт, 63-р зүйлийн 63.17-р заалт, 64-р зүйлийн 64.2, 64.3-р хэсэг, 65-р зүйлийн 65.1-р заалт, мөн зүйлийн 65.2, 65-3, 65-4 хэсэг, 79-р зүйлийн 79-3 хэсэг болон Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулгатай хамт батлсан төсвийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн 3-р зүйлийн 3-р хэсэг, 4-р зүйлд хэсэгчлэн тавьсан Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх болон олонх хүлээн авах боломжгүй гэж үтсэн бол Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулгын 56-р зүйлийн 56.5-1-р заалт, мөн зүйлийн 56.8-р хэсэгт тавьсан Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг хуралдаанд оролцсон гишүүдийн 54.6% нь хүлээн авах боломжгүй гэж үтсэн Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 88-р зүйлийн 88.6 заасны дагуу байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 66.6% хүрээгүй тул тус хэсэг заалтад тавьсан Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авах нь зүйтэй гэж үтсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль шинжилсэн найруулгад хэсэгчлэн тавьсан Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг хилэлцсэн талбарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хилэлцэн шийдвэрлэж өгөхийг тавгнаас хүсье. Хамгаалалт тавьсанд баярлалаа. Төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг Улсын хурлын эрхэм гишүүн Гочоогийн Гомболт Жанжин Дээсх Баатрын танхимаас танилцуулнаа.